Тула жилийн өгч байгаа энэ цаг мөчид улсын тэргүүний Баянгол суманд манай Баянгол сумын ахмадын хороо Монголын эмгтээчүүдийн холбооны салбар зөвлөл маань мөн сумынхаа удирдлагуудтай хамтран ээжийн чансан цайгсаа арга хэмжээгээ бас зохион байгуулалттайгаар явуулж байгаа бас сэтгэл таатай байна. За энэ хүү арга хэмжээ маань 2007 оноос эхэлж зохион байгуулагдсан. Өнөөдөр ингээд 17 дахь жилдээ зохион байгуулагдж байгаа. Одоо ахмад хүний үрд бол бас баяртай. За энэ цаа энэ арга хэмжээний маань гол онцлог нь бол Монгол орны одоо нутаг нутгийн цайны онцлог технологи одоо ямар вэ? Дээдээс нь одоо ямар одоо ширээ сандлыг одоо засдаг байсан бэ? Ямар идэв одоо хийдэг байсан бэ? Ямар хувцас соёл өмсдөг байсан бэ гэдэг одоо Монголын уламжлалт ёс заншлыг харуулж одоо залуу хойч үедээ ингэж өвдвөл ийм одоо зоригтой маш том ийм арга хэмжээ байгаа. За энэхүү арга хэмжээний маань гол хэлбэр нь болохоор 2017 онд бид нэр TV9-т хамтран энэхүү арга хэмжээ хийж Америкийн нэгдсэн улсад бас гол уламжлалт хийсэн гэж уралдаан тэмцээнд тэргүүн байр эзлэж манай энэ эйжент чансандаа гэсэн арга хэмжээ маань бирэнд ажил болсон бас их сэтгэл таатай байдгаа. Тэгээ өнөөдөр энэхүү арга хэмжээнд Улсын их хурлын гишүүн манай Сэлэнг аймгийнх Монголын эмгтээчүүдийн холбооны салбар зөвлөлийн тэргүүн Үнэр Батар дарга маань хүрэлцэн ирсэн байгаад маш их баяртай байна. Дээрээс нь манай Баянгол сумын Ахмадын хороон дарга Саран гэрэл эмгтээчүүдийн холбооны маань тэргүүн одно мөн тэргүүлэгчд маань ингээд ирсэн хамтран ажиллаж байгаа бас сэтгэл таатай байна. Тэгээд Ахмад хүний хувьд энэхүү зохион байгуулсан санаачилж хийсэн ажлын маань хойч залуу үеуд маань ингэж үргэлжлүүлэн ингэж явуулж байгаа миний хувьд бас баяртай байгаагаа бас илэрхийлье. За ингээд оролцогчдоо бүгдээрэнд нь ажлын их амжилт хүсье. Шинэ гарч буй жилдээ эрүүл энэ хаз жаргалтай байж айл бохон аз жаргалаар дүүрэн байгаарэ гэдэг бэлгтээ өрөөлийг өргөн зөвшөөрье. За манай энэ Баянбагаас одоо нийт одоо 35 эмэгтэйчүүд оролцсон байна. Энд дээр одоо 18 нэр төрлийн цай хийж оролцож байгаа. Тэгээд энд одоо манай одоо баянштай цай, шарсан тостой цай, дархад цай, одоо хунчиртай цай, гихмичлэнгийн одоо борцгонтой цай, хатаасан цэцгэтэй хийстэй цай, хоньны сүүлтэй цай, борцтой цай, гихмитийн одоо олон төрлийн цай хийсэн байна. Манай малчин эмэгтэйчүүд одоо 17 эмэгтэйчүүд малчин эмэгтэйчүүд оролцож байгаа. Бусдад нь одоо сумын төвийн одоо Баянбагийн иргэд оролцож байна. Энийг одоо өргөн хэрэгцээтэй оролцуулсан сайхан уламжлалт арга хэмжээнд оролцож байгаа бүх хүмүүстээ одоо энэ өдрийн төмөн амгалан айлхая.
Хамт олон тэргүүн байрыг жагнадаа. Тэгээд бидэнд маш баяртай байна. Тэгээд энэ бич энэ 3 сүүлийн 3 жил энэ цайны арга хэмжээнд оролцсон. Тэгээд өнөөдөр ядаргаатай хэлтийг баяжтай цай чанд ирж хамт олон тоо авлаа. Тэгээд тэргүүн байр эцсэндээ маш баяртай байна.